найрамдах намын дарга жаргалсаахан тусгаар тогтнол эвнэгдэл намын дарга уян ганар ардчилсан намаас 76 дугаар тойрогт нэр дэвшигч отхон жаргалын магнаг дэмжиж ажиллах тухайга аль бисэр мэдээтлээ. Улсын хурлын сонгуульд сонгон хайрхан дүргийн 76 дугаар тойрогт ардчилсан намаас отхон жаргалын магна нэр дэвшиж байгаа. За түүнийг бүгд найрамдах намын дарга жаргалсаахан тусгаар тогтнол эвнэгдлийн намын дарга уян ганар дэмжиж ажиллахаар болсон байна. Тусгаар тогтнол эв нэгдлийн нам, тусгаар тогтнол эв нэгдлийн эвсэл зөв хүмүүсийн эв нэгдлийг маш их чухалчилж байгаа. Зөв хүмүүсийн эв нэгдэл, зөв хүмүүсийн хамтын ажиллагаа нь Монгол улсыг өнөөгийн хямралт байдлаас гаргаж ирээдүгн гэрлийгтэй болгоно гэдэгт итгэдэг. Тийм зөв хүмүүсийн нэг нь манай миний хамтран тэмцэгч, миний дотны нөхөр сайн анд Магна маа гэж бид үздэг юм аа. Тийм учраас Магнага их хурлд байх ёстой хүний нэг надад дэм болох хамтрагч болох ийм хүний нэгэ гэж үзэж тусгаар тогтнол эв нэгдлээсэл сонгон хайрхан дүүргийн 76 дугаар тойрогт нэр дэвшүүлээгүй юм аа. Тийм учраас та бүхэн намайг дэмждэг бол шинэ залуу үеийг дэмждэг бол зөв хүмүүсийг дэмждэг бол манай магнаг дэмжиж итгэлээ өгөөрэй гэж хүсэе. За отхон жаргалын магнагийн хувь сонгон хайрхан дүргийн 3 4 5 6 26 дугаар хооронд ардчилсан намаас нэр дэвшиж байгаа. За түүнийг бүгд найрамдах намын дарга жаргал сайхан тусгаар тогтнол эв нэгдлийн намын дарга уян ганар дэмжиж ажиллахаа ийм хүн мэдгэтлээ.